Сайн байцгаана уу? Миний бичлэгэнд тавтай морил. За, өнөөдөр юу идэж байгааг та нар хараад бараг шууд мэдчихэж байгаа ах, дандаа ягаан өнгөтэй юмнууд идэцгээнэ. Миний оройн хоол байгаа. Өнгөтэй ямарваа нэгэн хувцас өмсөе гэж бодсон боловч би бүр үнэхээр хайгаад хайгаад надад яг ганц чихэг ягаан хувцас байдгүй юм байна. Маш харамсалтай. Гэхдээ одоо тэр бол өнгөрсөн. Хамгийн гол нь идэх юмнууд маань бэлэн байна. За, ингээ бүгдээрээ идээд амсаад амсаад тэгээд оноо өгцгөөгөөд явъя гэж би бодлоо. Bubble tea байна. Өөр ингээ дадаад ингээ баахан л юмнууд байна. Тэгээд эхнээс нь бүгдээрээ задлаа задлаад идээд явцгаа. Хамгийн түрүүнд та нар юуг нь задламаар байна? Би бол хамгийн түрүүнд энийг задламаар. Энэ нь strawberry ирзэний чихэр. Аймар том гүзээлзгэний ирзэний чихэр. За, задлая. Задалцгаая. Би бэлэн. Өө, дээрэс нь би 1000 subscriber-тай болсон байгаа. Та нарт үнэхээр их баярлалаа. Намайг subscribe хийгээд бас миний бичлэгэнд лайк дараа коммент бичиж байгаад маш их баярлалаа. Тэгээ миний сүүлийн оруулсан бичлэгэн дээр гоё өнгийн юм идэж байгаа бичлэг оруулвал гоё юм гэд тэгсэн. Нэг хүүхэд тэгсэн байна лээ. Тэгээд миний бичлэгийг та нар маань лайкаа дараад бас channel дээр минь subscribe хийгээрэй. Баярлалаа. Нараа. Вау. Шууд ингээд үнэр нь задлаад л үнэр нь шууд ингээд синк гээл үнэрт чинь шууд strawberry үнэрт чинь шууд гүзээлзгэнэ. Вау. Ямар ямар царайлаг юм бэ? За, идэцгээе. Мм. Энэ үн жоохон ягаан өнгөтэй гэсэн чинь улаан өнгөтэй байна. Ягаан юм биш болчлоо. Одоо яана. Миний нь хазээ. Мм. Гоё. За, би энэ strawberry gummy bear-тэй штэ. Мм 10-аас би 8-ыг өгч байна. Аймар гоё зөөлхөн, тэгээ шууд гүзээлзгэний амт нь бол үнэртэж чинь бас амтагдаж чинь. Тэгээд ямар ч гэсэн гоё юм байна. Okay, next. Next штэ энэ. Энэ ийм нөгөө печень байдаг штэ, дундаа нэг ийм шоколадтай. Жан. Нэрэ ийм өргөн. Мм. Мм, ямар гоё юм бэ. Ваа, энэ печеньд 10-аас би бараг 9-ийг өгч байна. Аймар тийм гоё зөөлхөн, тэгээд тийм аймар чихэрлэг биш. Би нэг тийм гоё сүүтэй шоколад, үгүй сүүтэй печень идэж байгаа юм шиг амтагдаж байна. Аймар гоё юм байна. За, окей, дараачийнхыг нь <gasps> энийг хараа. Энэ нөгөө бас TikTok дээр бас явсан, Instagram дээр, Instagram-ийн Reel дээр ч гэсэн бас аягүй их яваад байсан. Ингэж гарч ирж байна. Энэ хараа. За, одоо хуулж үзье. Хуулагдаж байна уу? Хуулаад ийм юм гарч ирж байна дундаас нь. Харагдаж байна уу? Хуулаад дотроос нь ийм гоё желли гарч ирж байна. Нэг тийм сүртэй амт алга, аягүй тийм зөөлхөн амттай байна. Тэгээ peach нь бол жоохон амтагдаж байна. Нялуун биш. Би энд 10-аас 6. Дараагийнх нь энэ нараа. Pocky, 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 Pocky. Ягаан өнгөтэй strawberry Pocky. Задлаад шууд дотроос нь strawberry үнэртэж байна. <laughs> Яа. Вау. Энэ хараа. Чү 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 чү. Бас дажгүй. За, strawberry pocky-нд би 10-аас бас 8-ыг өгчээ. Бас нэг тийм гоё зөөлхөн амттай байна. Гоё тийм strawberry бичээ. Яг түрүүний миний идсэн энэ пандаг бол арай гүзгүй. Энэ бол бүр аймар гоё зөөлхөн юм байсан. За, тэгээ нэг юм уух юм авсан байгаа. Одоо энийг задлаа. Энэ юутай уух юм бол оо? Аа, strawberry and dragon fruit гэж штэ. А тэгэнгүүтээ ундаа биш, цай гэнэ. Гүзээлзгэнтэй, тэгээд луу жимс гэдэг штэ, dragon fruit гээд ийм ягаан өнгөтэй. Ийм тийм жимстэй цай гэнэ. Энэ хаанах юм бол кодыг харч 8 гэнэ. 8 чинь хятад үлээ? Биш ээ, 6 чинь хятад үлээ? Мэдэхгүй, энэ хаанахаас үйлдвэрлэсэн бол? Аа, product of Taiwan гэнэ. Тайваны цай юм байна шүү. Окей. Амсаад үзье. Cheers. Cheers. Цай байна. Ялцчгүй цай байна, нэг тийм ундаа чинь нэг тийм жоохон нялуун байдаг штэ. Тийм биш. Гоё зөөлхөн жимстэй цай. Мм. Энэ юу гоё юм бэ? За, тэгээд дараагийнх нь энэ хараа. Ийм Pop Rocks гэсэн. Энэ яадаг вэ гэхлээр cracking gum гэж байгаа байхгүй. Ингээд cracking гэхлээр одоо хагардаг бох. Тэгээд одоо энэ та нар сонсч байвал ингээд ширхэгтэй байгааз энэ тэгээд аманд орохороо бохь болно гэсэн. Ийм чулуутай, чулуун ширхэгтэй. За, тэгээд энэ ам руу орохороо нийлээд бохь болно гэсэн шүү. Манайх амандаа эцгээе. Oh my God. Гэсэрдэг юм байна. Та нар сонсож байна уу? Би дахиад үзсэний бүгдийг намдаа ичээ. Мм, бүр ямар сонирхолтой юм бэ? Одоо яг бохь болж байна. Ямар ямар гоё юм бэ? Би энэс зөндөө авдаг байжээ. Маш гоё холтой. Тэгж хэрээд штэ. тэрэн шиг тэсрээд тэгээ хажуугаар нь аймар гоё жимс амтагдаж байна. Үнэр мүнэр нь ч гэсэн аймар гоё юм байна. Окей. Би энэ бүр 10-аас 10-ыг өгье. Дараагийнх нь штэ. Энэ бас аймар сонирхолтой юм байгаа энэ араа. Ойртуулаад харуул. Энэ ингээд байгаа байхгүй. Одоо энэ доторх нь ийм шингэн юм байгаад байгаа. Тэгээ хажуу талдаа нэг ийм соруултай. Тэгээ үлээгээд тэгээ энэ заавар дээрээ ингэнэ. Хутгах ёстой гэнэ. Юуг нь юутай хутгах юм бол хутгаад тэгээ үлээгээд тэгээд идэх ёстой гэнэ. Окей. Задлаад үзье. Энэ чихрэнд ийм хоёр төрлийн соруул, нэг нь арай бүдүүн, нэг нь арай нарийнхан. Яг юунд зориулах юм бол яагаад ийм нэг нь бүдүүн, нэг нь нарийнхан юм бол гайхаал байна. Окей. За, задлаа. За, нэг иймэрхүү шингэн юм байгаад байгаа маа. Энэ нь нэг ийм жээлэн бүтэцтэй юм шиг. Тэ. Хм. Ингээд задлах нь зөв. Яа, миний хөл бүр бадарч та. Окей. Өхө байраа солио суух юм. Хөгшөөн чинь бас хэцүү юм биш үү? Удаан суух муух чинь бас л. За, би энийг задалж чаддаггүй яана. За, шууд цоолъё. Задалж чадахгүй хутга аваад ирлээ. Хутгаар задлая. Окей. Оо, угаасаа хутгаар задлах хэрэгтэй байсан юм би амаараа задлах гээд үзээд байсан юм биш юм шүү ээ. Хүмүүсээ. Дээшээ гараад ир. Дээшээ гараад ир. Дээшээ нь гараад ирээч. Хм. Окей. Надтай үзье гээд байгаа юм бах та энэ одоо. Та нар намайг ингэж үзэж байхдаа хажуугаар нь бас subscribe-аа дарчаарэ. Лайкаа дарчаарэ. За, окей, одоо үлээнэ гэсэн. Аа, ингээ хутгана гэсэн. Mix it гэх ингээ хоёр соруулаараа ингээ хутгаад тэгээ одоо үлээнэ гэсэн шин. Мм. Энэ надад тэгээ яа юуг нь идэх юм үлээгээд сорохын сороод үлээх юм болов уу? Желлиний амт. Идэж амжихгүй хагарчаад штэ. Тэр би ямар мэлхий юу? Өө, сая сорж амжсан шүү. За, ойлголоо. Шууд ингээд тэгээ сорох юм байна. Үлээгээд шууд гараад ирнэ штэ. Тэгэхээр нь шууд сорно. Окей. За, энийг бол үнэхээр ойлгохгүй. Энэ үнэхээр явдалтай чихэр байна. Үнэхээр явдалтай чихэр байна. Задлах гэж буу юм боллоо, идэх гэж буу юм боллоо. Тэгээд жоохон заваарж байна. Окей. Энийг ингээд хаачихъя. Ийш нь тавьчих. Би энэ чихрэнд биш үү? 10-аас би 3 оноо өглөө. Жоохон явдалтай, идэхэд жоохон хэцүү чихэр байна. Энэ бас нэг аягүй сонирхолтой чихэр байгаа юм. Ойртуулаад харуулъя. Энэ хараа. Gummies гэж байгаа юм бас. Juicy Drop Gummies гэж байгаа байхгүй юу? Энэ дээрээ нэг ийм juicy пентэй энэ балаар нь нөгөө нэг ирзэн чихрэн дээрээ тусааж байгаа. Тэгээд идэх юм шиг үлээ. За, цайнасаа нэг уучихъя даа. За, окей. Тэгээ ягаан өнгөтэй биш, ногоон өнгөтэй шүү дээ. Тэ. За, яг уу. Gummy, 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 gummy. What the gummy bear. Gummy bear, gummy, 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 gummy. Oh yeah. За, окей. Тэгээ яаж задлах юм балаа? Нөө, за, бал нь ингээд гараад ирлээ. За, балаа дээрээс нь зураад. Вау. Gummy bear дээрээ ингээд juice дэмжлээ. За, одоо идэцгээе. Миний бүр шүлс гоожлоо. Мм. Окей. Зүгээр ирзэн чихэр. Энэ хэдэн сонирхолтой юм. За, энэнд би 10-аас хэдэн хүү зүгээр л ирзэн чихэр. Тэгээ дээрээс нь зүгээр ийм юм балаар зураад бас сонирхолтой юм. Бас хөөрхөн. Энэнд би 10-аас 6. Окей, за 7. 10-аас 7. Жажан. Лайк дарж гин үү? Ядаргаад subscribe хийж гин үү? Ийм юм гарч ирж байна. Ийм юм гарч ирлээ. Бас ирзэн чихэр хаа. Үгүй. Мм. Бүр эрүү өвдчихлөө. Манай монголоор болвол мам гэдэг ийм ирзэн чихэр гэх чашин тийм чихэр өгдөн шүү дээ, зөөлөн чихэр. Яг тэрнтэй төстэй байна. Ийм хатуу. Тэгээд ажиллаад иддэг. Энэнд 10-аас 9. Энэ тийм аймар гоё час хийсэн амттай юм байна. Сүүлд үлдсэн зүйл бол яна хог гараад ирлээ. Хамгийн сүүлд bubble tea-гээ хадгаллаа. Одоо хэдүүлээ bubble tea-гээ хийцгээе. Вау. Окей. Bubble tea kit гэнэ. За, тэгээ нөгөө bubble нь гарч ирж байна. Тэгээд энэ нь ийм хоёр ширхэг, үгүй бүр гурав юм байна. Окей, гурван ширхэг юм bubble юм. Тэний юм байгаа юм байна. Ингээд тэгээ сорвол халуун усанд хийгээд тэгээ сайтар хутгах юм байна. Тэгэнгүүтээ энийгээ хийцэн байгаа тэр усандаа нөгөө нэг пээжин дотор 20-25 секунд халаагаад тэгээ гарч ирэхлээр нь дотор нь хийх эднэрийгээ дотор нь хийчээд дээрээс нь мөс хийгээд тэгээ болоо юм байна. Окей, би аваад ирье. Тэгээд гоё гадуур нь асгачлаа. Аймар гоё гүзээлзгэн үнэртэж байна. Гоё тийм. Milk shake шиг гүзээлзгэнэ өртөж байна. Энэнгээр ингэж хутгаад microwave-нд хийхгүй шууд ингээд хүмүүсийг явуул яад юм бол хийх л ёстой ойрлоод бичсэн байлгүй дээ, тий. Microwave-нд энийг халааж хүрээд. За, би энийгээ пээжинд халаагаад тэгээд мөс аваад хүрээд ирлээ. Унаач, унаач, унаач. Одоо мөсөө хийцэн, баблаа хийцэн. Одоо хутгаад амсаж үзэцгээе. Мм. Мм. Аймар гоё. Би энийг идсэн чинь нэг тийм шууд надаа Тэнгиз кино театр санаанд ороод байх юм. Би нөгөө нэг хамгийн анх удаа bubble tea-г тэнгисээс ууж ирсэн санагдаад байх юм. Шууд ингээл амтлаад залгисан чинь шууд ингээд шууд тэнгис санаанд ороод байна. Тэнгис кино театр. Йоо, аймар гоё юм. За, би энэнд 10-аас бүр 9 оноо өглөө. За больё, 10-аас 10. Одоо бүр яг мөс нь халиад хүйтэн болоод аймар гоё юм. Strawberry bubble tea. Супер, супер, супер. За, миний оноо өгөөгүй юм үлдсэн үү? Үлдээгүй л үү дээ. Бүгдэнд нь оноо өгсөн байхаа тий. Хамгийн сэтгэл тоногшсон гоё амттай нь бол strawberry gummy байлаа. Giant strawberry gummy bear. Тэгээд bubble tea, тэгээд энэ өөр юу вэ? За, тэгээд миний бичлэгтээ надтай хамт байсанд маш их баярлалаа. Тэгээд энэ бүгдээс миний эзэн бүгдээс аль нь та нарт илүү сонирхолтой санагдсан бэ? Коммент бичээрэй. Тэгээд like and subscribe дарахаа битгий мартаарай. Okay? Bye..